21 оны 4 сарын 15-нд батлагдсан засгийн газрын энэ тогтоол, их хурлын тогтоол байгаа. Энэ талаараас асууя. За зургатаараа хүмүүс сайн иргэдтэйгээ уулзахад зургатаар улс төрчид эдийн засаг өсөж байна, нүүрс их гарч байна, доллар их орж ирж байна гэд сайхан зүйл их ярих юм аа гэж энэ манай иргэд. За гэхдээ ард иргэдийн хөргөгч хоосон байна, гэдэс хоосон байна, үр зээлэндээ баригдаж байна гэж ярьж байгаа. Тэгэхээр би энэ засгийн газраас махгүрлийн үнийг тогтворжуулна гэсэн энэ хууль гараад хөнгөлтөө дэмжлэг зээл үзүүлээд ахад энэ яагаад ингэж их өн өсөд байгаа юм бэ гэдэг асуух гээ. Тэгээ энэ хэр үр дүнтэй болсон юм бэ? За энэ үүргээ хэрхэн гүйцэтгэсэн талаар аудитын дүгнэлт гарсан уу? За энэ үнийн өсөлтийг хязгаарлахад нийт хэдийн хэмжээний зээл дэмжлэг үзүүлсэн бэ? За түүхийн нефтийн үн 40 гаруй хувиар буураад байгаа шатхууны үн яагаад нэгч төрөг буухгүй байна гэдэг иргэд асуусан. Энийг бас би асуучаа. Тэгээд энэ 22 оны 4 сарын 15-нд батлагдсан хуулийн хэрэгжилтийн тайлан гарсан уу? За хоёрдугаар чухал асуудал бол би энэ үндэсний статистикийн хорооны мэдээллийг авсан юм а. Эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт ерөөсөө маш хурдцтай буурж байна. 2000 онд бол 60.9 байсан бол одоо 22-нд 48% руу ингээ буутсан. Тэгэхээр би сая энэ бас мэдээлэл авч үзлээ л дээ. Тэгэхээр эмэгтэй одоо эмэгтэйчүүдийг бид нар заавал яга дэмжих ёстой юм бэ гэж гадуур яриад ах юм. Гэтэл эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт 618 сая төгрөг төсөөлсөн байгаа. Тэгэхээр чи одоо яаж эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт чинь нэмэгдэх юм бэ? Хоёрт эмэгтэй бизнест олгосон жидүүгийн зээл гэсэн чи 9.7 тэрбум төгрөг. Энд ч одоо арай бас доромжилж байгаа шүү. 9.7 тэрбум төгрөг чинь нэг авилахчийн гэрээс л гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөгжлийн банкн дээр эрэгтэй улс төрч чинь 100 тэрбумаар нь 50-60 тэрбумаар нь аваад байхад энэ эмэгтэй бизнес эрхлэгчдэд олгосон зээл чинь ерөөсөө 9.7 тэрбум байна л тань. Би зүгээр энэ өнгөрсөн оныхыг яриад байна. Тэгэхээр энэ 23 24 онд ер нь энэ эмэгтэй бизнес эрхлэгчдэд дэмжих жидүүд та нар хэдэн төрөг тавьсан юм бэ гэсэн ийм одоо хоёр асуултыг асууя. Энэ хамаг сангуудаа томчоод тэгээд энэ жидүү сам дээр ер нь яагаад ер нь юм тавиха болцсон юм бэ? Жижиг дунд үйлдвэрийг дэмжих сам дээр ч гол зээл байж иж бид нар ажил эрхлэлтэд дэмжинэ. Тэгээд ер нь нэг 90 оны нэг эзэнгүй ашиг болцсон байх шүү. Сая би бас дүүргээрээ нэлээ явлаа. А хүүхдүүд нь бүгд гадагшаа гараад ажил хийнэ гэдээ явцдаг. Эмч нар, багш нар, сувилагч гэд одоо ажил хийх хүн олдхоос бүгд гадагшаа гарч ажиллана. Дээрэс нь энэ одоо агарын бохирдол, хөрсний бохирдол гэж за ер нь гэр бүлэрээ гадаад гарч амьдрээ гэдэг болч. Тэгэхээр энэ цалингийн цалин бид нар хичнээн нэмээд энэ юу чинь үнийн өсөлтийг чинь бид нар хязгаарлаж чадахгүй байна л да. Тэгэхээр энэ дээр одоо яг засгийн газар ямар ажил хийх юм бэ? Энэ тодтоглоор энэ асуудлууд чинь ер нь засагдж байгаа юу гэдэг энэ гол асуултыг л асуух гэсэн. За, жижиг дунд үйлдвэрлэл төр 2019 оноос хойш татвар төлөгчдийн мөнгнөөс, төсвийн мөнгнөөс дахиж зузаатгал бол хийгдээгүй. За, одоогөр хөрөнгөлтөд байгаа өмнө жижиг дунд үйлдвэрлэлийн санг төсвөө зузаатгсан нэгэн тэргэлтийн өрөнгө бий болсон учраас эргэн төлөлтөөс одоо дараагийн зээлдэгч нартай одоо зээл олгоод яваа гэдэг ийм чиглэл гараад тэрнээс хойш төсвөөс бол ер хог цангуйчлалт хийгдэг байна. За нас хүйс одоо шашин шүтлэг юу гэдэг тийм байдлаар ангилж зээл олгодоггүй болов уу гэж ингэж бодож байна. Эмэгтэй бизнес эрхлэгчдэд төдийг эрэгтэйд нь төдийг гэж тийм ангил байхгүй баха. За энийг уг нь олчлуун сайд илүү дэлгэрэнгүй харуулах хэрэгтэй байна. За үнийн өсөлтийн хувьд бол ийм байна. Өнөөдөр цалин нэмсэн ч үнийн өсөлтийн дарамт ирнэ. 12 сар цалин нэмсэн ч үнийн өсөлтийн дарамт ирнэ. Хойтон үдийн цалин нэмсэн ч үнийн өсөлтийн дарамт ирнэ. А харин хойшлуулбал ард иргэд хүлээж чадахгүй. Тийм учраас одоо боломж гарч байгаа хамгийн энэ цаг эхний энэ цаг мөчид бид цалин дэтгүр дэтгэмж хүүхдийн мөнгө за энэ одоо төсвийн урсгал зардлаараа дамжуулан өрхийн орлогын одоо бодиттойгоор дэмжиж байгаа ийм тодтол юм аа. За харин засгийн газарч тэр мөнгө одоо Монгол банкч тэр за энэ одоо төсвийн зардлаар дамжиж
одоо мөнгөний нийлүүлэлт нэмэгдэх за энүүгээс болж инфляци дарамт ирэх ийм сөрөг дарамтуудыг одоо арилгахаар зарамжуулахаар хоёр бодлого бол одоо уйлдаж явах ёстой. Мөнгөний бодлого мэдээж одоо хатуу төлбөртэйг өргөжлөн за төсвийн зүгээс ч тэр эдийн засгийн болон захиргааны арга хэмжээнүүдийг одоо аль аль нэг аваад явна. За өнөөдөр төсвийн банк орон дээр төсвийн тодорхойлолыг дагаж их хурлын тогтоол гаргаж за үнийн өсөлт одоо инфляцид нөлөөлөх энэ нөлөөллийг одоо сармжуулах тал дээр засгийн газар дээр өөрөө өгөх юм байна гэж ойлгосон байгаа. Уга би бол цалин тэтгэр нэмхийг бол дэмжиж байгаа. Угаасаа одоо цалин тэтгэр нэмэхгүй бол одоо энэ авж байгаа цалин тэтгэр чинь бол ханаач хүрэхгүй байгаа шүү дээ. Би бол энийг дэмжиж байгаа. А би зүгээр миний асуусан асуулт бол улсын хурал энэ тогтоол гаргаад үнийг хязгаарлаа. Гурилих, одоо махных, сүүнийх ч гэдэмүү энэ тогтоол гаргаад байхад энэ тогтоолыг чинь хэрэгжилт нь хэр үр дүнгээ өгсөн юм бэ? Яагаад юмны чинь үн ингээд өсөөд байгаа юм бэ гэдэг би засгийн газраас асуугаад байгаа байхгүй юу? Тэгэхээр боловчлон сайд байхгүй бол сангийн яамныхаа юм уу өөр хүмүүсээс энийг хариулт үр дүн гарсан юм уу гэж л би асуугаад байна шүү дээ. Энэ чинь 22 оны 4 сард батлагдсан тогтоол байхгүй. Тэгэхээр одоо ингээд бараг жил болсон байхад энэ хэр үр дүнтэйс юм энэ дээр аудит хийж үзсэн юм уу гэдэг байна шүү дээ. Тэгэж би цалин тэтгэр нэмэхийг бол дэмжиж байгаа. За одны гүшүүний асуултанд манай яамд хамаарлалтай хэсэг нь би хариулъя. 2015 чинь тогтоол биш хууль шүү дээ. Хууль байхгүй. Зарим нэр төрлийн стратегийн бүтээгдэхүүн үнэ өсөлтийг сармжуулах тухай одоо засгийн газарт бас ирэх олгосон ийм хууль байгаа юм. За энэ дээр уулархан хүн төрлийн яам сангийн яамны хариуцсан ажил бол энэ нэвтрийн бүтээгдэхүүнүүдийн зарим нэр төрлийн шүү. Ялангуяа 92 болон дизельтүүд шүд дээр одоо үнэ өсөлтөөс урьд сэргийлэх сармжуулах ийм арга хэмжээг аваа. За энэ дээр засгийн газрын баталгаа хэрэгжилж болно гэсэн зөвшөөрөл өгсөн. За энэ хууль маань 22 оны 12 сарын 31-нд дууссан. Өөрөөр хэлбэл дагс жил ажиллах ийм хууль байсан баг юм. За манай хоёрын яам бол энэ хариуцсан ажил амжилттай сайн хийсэн. За өнгөрсөн одоо жилийн сүүлийн хагаст 92 дээр бол ялангуяа төвний өсөлт бол гараагүй. За засгийн газар сангийн яам анхудаа засгийн газрын баталгааг одоо тухайлан компаниуд дээр за ингээд Төв банк, Уулархан хүнд төрлийн яам, за одоо шатгуун импортлогч компаниуд дөрүүлсэн гэрээ хийгээд одоо хөнгөлтөө зээл өгөөд баталгаа гаргаад тэр зээл нь бол харин банкудаас гарсан, банкны хүсвэрүүдээс. За ингэж гараад импортлогч компаниудтай хамтралтай хүсвэр очоод нөөцөө амжилттай татаа, за мөн үнэн дээр хязгаарлалтыг одоо засгийн газраас тавьж байгааг бүлээн зөвшөөрөөд ингээд одоо тодорхой төвшөнд одоо би буруу хэлээг бол 3200 төвшөнд одоо тогт заасан хугацаанд амжилттай доктортой бол барьсан байгаа. За бусад хүнс үдэ ажихын чиглэлийн болон хүнсний чиглэлийн одоо гурил махан дээр чиглэлийн яам нь хариулбал илүү оновчтой болов уу?